Төсвийн зарлагын дэд хороо бол бас онцгой давуу эрхтэй одоо бас байгаа. Энэ ч бас аргагүй бах. Төсвийн зарлагыг цөөнхөөс даргын томилоод байнгын хороогоор хилцүүлэхгүйгээр шууд улсын их хурал тогтоолын нислэн оруулж ирдэг баг ганц одоо зарлах дэд хороогоо. Тэгээд бусад одоо тогтоолын нислүүд бол байнгын хороогоор хилцэгдэж орж ирдэг бол төсвийн зарлагын дэд хороогоо шууд улсын их хурлын жуулганд тогтоолын төслөө танилцуулдаг. Тэгээд энийг дэмжихгүй гэсэн асуудал орж ирдэг. Энэтэй холбогдуулж энэ тогтоолын төсөл дээр одоо санал гаргаж болохгүй болохоор хоёр асуулт байна. Нэгдүгээрт нь энэ Монгол банкны 3-1 дээр нь Монгол банкны жилийн төсвийн гүйцэтгэлийг улсын их хурлын холбогдох байнгын хорогоор хилцдэг байх асуудлаар 27 оны төсвийн төсөл хилцэх одоо төсөлтэй хамт улсын их хурл энэтэй холбогдсон хууль эрх зүйн орчныг сайжруулах талаар улсын их хурлд оруулж ирэхийг ерөнхий сайдд даалгаж байна. Тэгэхээр яг ерөнхийдөө бол Монгол банкыг бол бие даасан байх ёстой. Засгийн газраас ч одоо хараад бус байх ёстой. Засгийн газраас Монгол банкын чиглэл өгж болохгүй, нөлөөлж болохгүй, төсвийн шинжтэй төсөл хөтөлбөр арга хэмжээг санхүүжүүлж болохгүй, бие даасан байх ёстой гэсэн ийм залтууд байгаа. Нөгөө талаасаа бас улсын их хурлыг бас мөнгөний бодлогод оролцож болохгүй гэсэн ийм одоо төв банкны тухай хуулийн дээр заалтууд байгаа. Тэгэхээр энэ заалттай холбоотой бусад улсууд бас яг энэ Монгол төв банкныхаа энэ бие даасан байдлаа хадгалахын тулд энэ төсвийг нь хилцдэг асуудал баг байлаа. Бид нар бол одоо энэ төв банкны тухай хуулийнхаа 33 дээр нь болохоор санхүүгийн тайлан болон аудитын тэгээд дээр нь бас улсын их хурлаас томилдог хяналтын зөвлөлийнх нь энэ санал зөвлөмжийг нь бас улсын их хурл танилцуулахаар иймэрхүү зохицуулт байгаа. Тэгэхээр энэтэй холбогдуулаад Монгол банкнаас бас асууя. Энэ ийм зохицуулт одоо Монгол банкны төсвийг улсын их хурл дээр ингэж хилцэх ийм болцоо боломж байдгийм үү? Энэ одоо Монгол банкны бие даасан хараа тус байдалд нөлөөлөх үү? Энэ засгийн газар болон улсын их хурлтай харилцаануудыг тодорхой хуулиар хязгаарлалсан зохицуулт байгаа. Энэтэй зөрчилдөх үү гэдэг нэг асуулт байна. Энийг Монгол банкнаас хариулж өгөөч. Хоёрдугаар асуулт нь болохоор ер нь бол төсвийн доктортой байдлын зөвлөл маань бас яг энэ төсвийн сахилгуудыг хангуулах маш чухал бүтц байгаа. Тэгээд энэ төсвийн доктортой байдлын зөвлөлийг одоо гарч байгаа саналуудыг бол өнгөрсөн хугацаанд бол жишээлбэл энэ төсвийн тайлан дээр харахад бол яг л хилцэн байгаа байхгүй. Орлогоо хэдэн өдрөөр төсөөлсөн байна, хөрөнгө оруулалтууд чинь гүйцэхгүй байна. Гэх мэтлэнгээр одоо анхааруул сануулад байхад одоо жишээлбэл ингээд засгийн газар нь үйл ажиллагааны хөтөлбөрт энэ юмд ерөөс анхаарахгүй юм төр зураг. Тэгэхээр төсвийн доктортой байдлын зөвлөлийг дэмжих ёстой, хамтарч ажиллах ёстой бүтц маань төсвийн зарлагын дэд хороо юм шиг санагдаад байна. Тэгэхээр энэ тогтоолын төсөл дээр төсвийн доктортой байдлын зөвлөлийн энэтэй холбоотой ямар нэгэн үг үсэг байхгүй байгаа юм л да. Тэгэхээр төсвийн зарлагын дэд хорооны дараагаас бас нэмэлтээр энэ төсвийн доктортой байдлын зөвлөлтөд хамтарч ажиллах энэ чиглэлээр одоо төсвийн дэд хорооны даргын хувьд юу гэж бодож байгаа талаар асуулт байна. Тэгэхээр эхлээд Монгол банкнаас асуултанд хариулт авч тэгээд дараа нь төсвийн зарлагын дэд хороо тэгээд асуулт нэмжсэн. За Монгол банк 3 номер. За их төвшин гишүүний асуултад хариулъя. Төв банкны тухай хуулиар Төв банкны тухай хуулийн 34 дээр улсын хурлтай хэрхэн харилцах тухай зохицуултыг нарийн оруулж өгсөн байдаг. Энэ хүрээнд Төв банкны бодлого үйл ажиллагаат жилийн төсөв түүний тайлан гүйцэтгэлийг бол Төв банкнд улсын хурлаас томилогдсон хяналтын зөвлөл хэлэлцээд хяналтын зөвлөл тайлангаа дүгнэлтээ улсын хурлын эдийн засгийн байнгын оронд хөргүүлдэг. Тэр хүрээнд энэ жил 5 дугаар сард бол улсын хурлын эдийн засгийн байнгын оронд хөргүүлээд улсын хурлын эдийн засгийн байнгын орон сонссон байна. За төсвийг бол улсын хурлаас ингээд батлах юм бол эн чинь одоо яг юу болохыг би хийж мэдэхгүй байна. Одоо жишээлбэл төсөв батлаад одоо 3-4 дөрөв улиралд одоо жишээлбэл төсөв дуусцаан гэдэг аль нэгэн алтны компаниараа далтаа тушаах гэсэн чинь мөнгө авахгүй болчдөг. Эсвэл доллар авах гэсэн чинь доллар зарах гэсэн чинь мөнгө авахгүй байна гэдэг. Төсөв дуусцаан гэдэг ийм асуудал руу л орхон. Дэлхийд дээр парламентаараа төсвөө батлуулдаг Төв банк бол дэлхийд дээр ерөөсөй байхгүй. 195 орны Төв банк бие дааж өөрөө төсвөө баталдаг. Тийм л зохицуулттай байгаа. Олон улсын жишгээр энэ бол open market гэж нэрлэдэг. Хэрвээ энэ дээр ийм зохицуулт гарах юм бол одоо бид бүгдийн нэгдэн орсон олон улсын валютын сангийн хилцээр
анх одоо 90 онд 91 онд нэгдэж орсон хэлцээр дээр яг энэ гэрээг бол олон улсын гэрээгээр бид бүхэн хүлээсэн байдаг. За даваагийн зохиолтор гэж. За анх түвшин гишүүний асуултанд хариулъя. Монгол банкны бие даасан байдалд бол одоо оролцсон гэж байгаа хэлбэр бол биш. Монгол банк өөрөө интервенц хийхэд ийм хэмжээний одоо нөөц их усүр хэрэгтэй, алтны худалдаа авалтанд зориулаад ийм их усүр хэрэгтэй гэд бүх үйл ажиллагаагаа хангалттай хэмжээнд төлөвлөд ороод ирэхэд улсын хурл бол өөрсдөө батлаа явж байгаа юмыг улсын хурл заавал батлахгүй гэхгүй байх гэж харж байгаа. Одоо байгаа нөхцөл байдал чи яаж байгаа вэ гэхээр бид нэр одоо орон тоогоо багасгах гэдэг нэг одоо засгийн газарт хандсан нэг үг одоо энэ улсын хурал дээрээс нэг шийдвэр гаргахад тэр нь явсараад Монгол банкн дээр ч очиж нөлөөлөд. Тэгээ Монгол банкн дээр очиж нөлөөлөхөөр яадаг гэхээр бас л нэг баахан хүмүүс халдаг. Наран цогтарга очингуудаа нэг 15 тэрбумын жилүү хэмнэлт гаргачлаа гэж тайлбар өгдөг. Тэнцээ бол яг үнэхээр инфляцтайгаа зөв ноцолдоод яг төгрөгийн ханш чангараад явж байгаа бол Монгол банкны төсвийг бид нар заавал танах хасна гэдэг. Гүйцэж яриулъя. Танах хасах зорилгоор энэ ч бол орж ирээгүй төсвийг бид нар хангалттай баталж өгнө. Инфляци хангалттай намд ор байрж чаддаг бай, төгрөгийн ханш хангалттай хэмжээнд үн цэнтэй бай гэдэг энэ одоо хяналтыг Монгол банкн дээр хэрэгжүүлэх л гэдэг одоо агуулгаар нь орж ирж байгаа. Тэгэхгүй энэ эдийн засгийн байнгын орон дээр орж ирэхээр үндсэн чиглэлээ батлуулах чинь гэдэг үйл ажиллагааныхаа төлөвлөгөөг батлуулаад ингэж ажиллаа шүү гэдэг нэг юм оруулж ирэл ингээл болцоод байгаа. Энэн дээр илүү ийм зохицуулалт орж ирж болж байна гэж байгаа. Жишээлхэд одоо Монгол банкнд үнэхээр одоо мэрэгжлийн сайн боловсон хүчнийг аваад ажилуулъя гэхэд дундаж цалингийн хэмжээх нь хүртэл Монгол банкн дээр айгүй бага болсон. Энийг ч гэсэн бид нар одоо үнэхээр бодлогоор Монгол банкаа дэмжиж сайжруулж цаашаа явах ёстой гэсэн ийм бодлого байна. Их түвшин гишүүн тодруулъя. За доктортой байдлын зөвлөлийн талаарх асуултыг нэмээд хариулж байна. Яг энэ заалт докторийн энэ заалт болохоор яг л төсвийг банкны орогоор хэлснэ л гэдэг чинь өөрөө төсвийг батлах агуулгатай, нөлөөлөх агуулгатай юм болчиход байна л да. Тэгэхээр энэ нь өөрөө одоо нэгдүгээрт, хоёрдугаарт энэтэй холбоотой хуулийн төслийг энэ төсвийн хамт оруулж ирнэ гэхээр хилцдэг нь өөр байгаа. Тэгэхээр засгийн газарт ийм чиглэл өгөхөр энэ нөгөө эн чинь бол бас чухал институцийн бие даасан байдалтай холбоотой асуудал учраас энэ нь өөрөө ингэж хилцүүлэх нь бас олон нийтийн одоо санаа бодлыг авч чадахгүй иймэрхүү байдалд орохоор харагдаад байна л да. Тэгэхээр энэ залтаас болоод шил энэ тогтоолын төслийг дэмжих боломжгүй болчиход байгаа байхгүй. Тэр засах болцоогүй. Тэр уул нь босод юм дэмжмээр байдаг. Тэр энэ дээр бас дэд хурааны дарга бас саналаа хэлж шүү. Түрүү чинь дутуу асуултан дээр бас. Даваагийн зохиолтор гэж. Өмнөх төсвийн доктортой байдлын зөвлөлтөд одоо хамтарч ажиллах талаар бас асуудаг. Төсвийн доктортой байдлын зөвлөл одоо зөвлөмж гаргаж улсын хуралд хүргүүлдэг. Аливаа төрлийн төсвийн тодтгол төсөв батлах үеэр за төсвийн гүйцэтгэл үеэр ч гэсэн. Яг энэ дээр инх төвшин гишүүн өөрөө бас манлайлаа санаачлаад төсөв дээрээ бид нар сахилга баттай авах хэрэгтэй, алдагдaltaгүй авах хэрэгтэй гэдээ явуулдаг. Гэтэл яг бодит байдал дээрээ манай төсвийн доктортой байдлын зөвлөл болж инхнээсээ шүдгүү арслан бидэрт зөвлөмж дүгнэлт өгөөд орхидог улсын хурал улс төрөө даахгүйгээр нөгөө зөвлөмжөө хэрэгжүүлж чадахгүй бидний одоо олон улсын валютын сангийн өмнө хүлээц үүрэг нь хүртэл хамгийн сүүлийн жишээгээр бид нар нөгөө гадаадын зээл ашиглалтыг сайжруулах гэдэг хуулийг тусад нь гаргаж өгөөд бид нар төсвийн тухай хуулийн дээрээсээ дахиад ингээд буруу жишг рүү яваад байгаа. Тэгээ энэ байдлуудыг нэмэгдүүлэхийн тулд тэр төсвийн доктортой байдлын зөвлөлийн асуудлуудыг нааш нь оруулж ирсэн. За Монгол банктай холбоотой асуудлыг дэлгэрэнгүй дахиад ярих гэхээр цаг дуусчлаа. Цагаа дахиад өгөөч. За гүйцэж яриулъя. Яг ингэж хараандаа байлгаж төсвийг баталж өгөх гэдэг юм биш. Хууль зүйн яам жишээлхэд одоо шүүхийн сахилгын ороо, хууль шүүхийн байгууллага гэдэг 4-5 байгууллагын оруулж ирсэн саналыг хасахгүйгээр тэр чигт нь өргөн бариад явцдаг. Яг тэр жишгээрээ явах юм бол бид нар заавал Монгол банкыг та нар нэг ийм төвөргөнд багтааж цалингийн сангаа хий гэдэг байдлаар харах гайгүй. Одоо бид нар инфляци энэ доор төвшөнд удирдахын тулд бид нар ийм хэмжээний зардал гаргана, ийм хүн хүчээр ажиллана, 7-800 хүн тэнцээ ажилласан ч болно хамаагүй.
бид нар бүх үйл ажиллагаа зардал мөнгөний тавьж өгч жоод яг чөлөөтэйгээр нь ажилуулахгүй бол өнгөрсөн хугацаанд зүгээр засгийн газрын касын ярав шиг л ажиллаж явж ирсэн. Тэгээ энэнийх нь бодлогын алдаанаас нь болоод 7.8 их 87 тэрбум долларын нөөцтэй байж эдийн засаг дэх мөнгө урсгал үрт сайжирч чадахгүй, бодлогын хөв сайжирч чадахгүй сөрөг талууд маш их байгаа. Энийг бас нэг уян хатан байдлаар хардаг болох үүднээс оруулж ирж байгаа гэдгийг бас зөвөр ойлгоорой. Их төвшин гишүүн тодруулъя. Ер нь бол яг бидний өнөөдрийн бас олон зовлонгуудын нэг нь бол яг төгрөгийн доктортой байдал, Монгол банкны бие даасан байдал бол маш чухал асуудал байна. Гэхдээ энийг яг хуулиар одоо бие даасан байдлыг хангах олон заалтууд, томилгоон дээр нь чсэн байдаг гэдэг чинь бас энийг хэрэгжүүлж чадахгүй. Тэгэхээр хуулийн дээр бол заалтууд бас хангалттай байна. Тэгэхээр энэ өөрөө энийг хэрэгжүүлэх талаас нь илүү шахуул, илүү үр дүнтэй юм уу? Харин энэ саяхан орж иж байгаа та тэг шууд уншихгүй байгаа ч гэсэн зүгээр өөр талаас нь харуул төсвийг хилцдэг болно гэдэг чинь л одоо яг л бие даасан байдалд бас тодорхой хэмжээнд нөлөөлөх ийм эрх зүйн орчин нээж өгч болохоор энэ өөрөө түрүүчийн ярьдаг одоогийн бие даасан байдлыг хангахын заалтуудыг сайжруулах биш, уламд ордуулах иймэрхүү шинжтэй. Дээр нь олон улсын нэгдсэн тэр бас гэрээ конвенцуудын зөрчилдгөөр бол энэ бас дахиад асуудал үүсэх учраас энэ өөрчлөлт оруулж болохгүй тогтоол нөхцөлийн гол нь санал оруулж болохгүй. Тэгэхээр дэмжих болцоог болох гэдэг энэ залтаас бол. За зөвхөн гишүүн. Энэ төсвийн зардалын хяналтын дэд хороо хуралдаж байхад бол Эрдэнэт гишүүн ч гэсэн орж ирээд бас саналаа хэлээд тогтоолын зүйл дээр ийм саналтай байна гэдгээ санал хураалгаад явсан. Тэгээ манай гишүүдийн бас одоо ажил нь бас давхцсан баг. Ер нь бол инх төвшин гишүүний хэлээд байгаа саналыг бол ойлгож байгаа. Гэхдээ бид нар үнэхээр хараад бус байлгаж чадахгүй байгаа учраас энэ саналууд орж ирж байгаа гэдгийг бас одоо та зүгээр хараасаа. Жишээлхэд одоо сая томилгооны асуудал яригдлаа. Ямар томилгоо явуучаа гэдгийг одоо нийгэмд яриад харсан баг. Би одоо нэмэлтээр одоо хараад бус байж чадчих штэ гэж хэлж чадхааргүй л томилгоосоо явуулчлаа.